За, улсын нэчин Мөнхбаатар улсын өсгөн начин эрхэм баяраар тав давж тэрийн их баяр наадамдаа дахин шүвгөрлөө. За, ноднин тав давж улсын начин цолыг хүртэж байсан бол өнөө жил дахин тав давж улсын начин цолоо батлаж өсгөдөр чимэг хүртэх болзлыг хангалаа Мөнхбат начин. За, тэгээ Эрхэмбаяр начин одоо хэцүү үйл начны нэг шүү дээ. Тэгээд одоо тун сайн начнаар нь одоо шүвгөрлөөд одоо Мөнхбат начингууд одоо начин гэхээс өөр аргагүй боллоо. Одоо аргагүй шилдэг начин гэхээс яг бай, төрийн их баяр наадамдаа хоёр удаа дараалан тав давж шүвгөрнө гэдэг бол бас томоохон амжилт. За, Өсгөрөдөө хаялцах барьснаас төрсөн. За, хөмөрсөн боловч таасангүй. За, сайхан барилдлаа да. За, баярлж явах шиг байна. Одоо тэгэхээс ч яхав дээ. Тав давж шүвгөрөхийн төлөө бол олон жил барилцсан Өсгөрөдөө начин. 3 жил тавын даваанд бас өнөө жил дөрөв дэх удаагаа тавын даваанд тунаал одоо Содномдорж начингаас давж даагаан амжилттай нэхэж чадлаа. За, барьцвал тэнцвүүхэн байгаа. Өрүүжүү харцсан хувьд бол одоо харцах цолоон батлах цаашлах. За, татлаа. Хөрж барилдах. Хөрвжүү гарцсан. Эргэлзэл дүүрэн одоо Татах гайл байна. хийж барилдаж байгаа. За, Баян Мөнхсөрөө татлаа. Тутуудлаа. Хөрвжүү харцаа бол үнэхээр бас За, барьцаалрлаа.